Алдан журам нь болохоор бус өөрийн машинаар бусдын машинд учруулсан хөрдлийг барагдуулна. А тээвэр хэрэгсэл нь болохоор өөрийнхөө машинд учруулсан хөрдөл. Зөв үү? За, алдан журмын даатгал гэдэг нь одоо ерөнхийдөө нөгөө бусдад хохируулсан хохирлыг барагдуулах юм да. Гэхдээ яг одоо нөхцөл чи хэрэгтэй шүү дээ. Гинти осол мосол хүмүүс чинь гарвал тэгээд халамжийн даатгалаас гаргаад гаргуулчихдээ шүү дээ, тийм ээ. Ач холбогдол маш өндөр, ер нь даатгуулсан зүгээр юм билээ. Би бас 2 сарын өмнө бас нэг машин хажуудлаас орж ирж юм гэдэг юм уу. Өөрийн машин маань тэрээр ирсэн даатгалгүй байж таараа. Нөгөө даатгалын компаниас нөгөө Парадо байсан чинь нөгөө өндөр өмнөлгээтэй. Тэгээд даатгалын компани чинь жолооч харилцагч чинь 5 сая гэдэг юм билээ. Эрсдэлгүй амьдрамж яахгүй шүү дээ. Эцэс нэгээс даатгалтай л байж шин. Хоёр талаа даатгалтай байх хэрэгтэй. Ха нэг талаа даатгалтай байсан. Жишээ нь одоо хоёр даатгал би ингээд хүний мөн нэр миний машин мөрөж яахгүй юу. Тэгэхээр хоёр талаа даатгалтай байсан. Би өөрөө хохироод би өөрөө машины янз янзаа ууцлах хэрэгтэй. Тэр хүний даатгал нь янзлаа өгч яахгүй хамгаал. Даатгал бол хэрэгтэй.